Саяхан би 13 настай нэг охины зүрх шимшрэм түүхтэй таарсан юм. 1985 оны 11-р сарын 13-ны шөнө Колумбийн Армеро нэртэй нам гүмхүү хот хэдхэн минутын дотор газрын хөрснөөс арчигдан алга болсон. Олон жил нам гүм байсан Невада дель Руис гартуул тэр шөнө гэнтсэрж ал, үнс, аимшиг дагуулан дэлбэрчээ. Ардуулын халуун үнс мөсийг хайлуулж голууд үерлэн шавар, ус, чулуу холирдсан асар том урсгал харанхуй хөндийгөөр араатан мэт доош хуйлран буусан юм. Нэг цаг хүрэхгүй хугацаанд асар олон хүний амьд тасарчээ. Бүхэл бүтэн гэр бүлүүд алга болж, байшингууд шаварт булагдаж, хүмүүсийн мөрөөдөл, амьдрал, ирээдүй бүгд нэг шөнийн дотор үгүй болсон. Тэр мөчийг харсан хинч байсан ертөнцийн төгсгөл ирчлээ гэж бодохоор байлаа. Гэвч энэ аимшигын яг голд Омейра Санчес гэх 13 настай охин байв. Түүний гэр нурж, Омейра нурангад дарагджээ. Шавар, ус, бетон, модны хэмхэрхий түүний хөлийг хавчин дарсан байлаа. Түүний хөл дор нагац эгчийнхэн цогцос байсан гэдэг. Хүүтэн шавартай ус охины цээж хүртэл дээшилж, түүнээс зүхтах ямар ч боломжгүй гинж мэт биеийг нь бүчин авчээ. Аврагчид түүнийг олсон ч удалгүй гашуун үннийг ойлгосон юм. Тусгай тоног төхөөрөмжгүйгээр мөн аюулгүйгээр хөлийг нь тайрах боломжгүйгээр түүнийг гаргах арга байсангүй. Омейра хавчуулагдсан байлаа. Гэвч тэр хаширсангүй, хувь заяагаа хараасангүй. Тэр өөрийн сүүлчийн цаг мөчүүдийг насанд хүрсэн хүмүүсийг хүртэл уйлуулмаар тийм их зэрэг кайм байдртай өгсөн юм. Бүтэн 3 өдрийн турш дэлхийн нийт камер, радио, мэдээний сувгаар тэр жижигхэн охиныг харж байлаа. Шавартай хүүтэн усанд чичирч суугаа 13 настай охин өөрийн наснаас хэтийдсэн хүч чадал, тэсвэр, сэтгэлийн хат харуулж байсан юм. Тэр сулхан инээмсэглээд аврагчдаас чихэрлэл зүйл уух, идэх юм хүсэж байв. Тэр бүр сургуультай хоцрох вэ гэж санаа зовж байсан гэдэг. Заримдаа тэр залбирч, заримдаа дуулж, заримдаа хажуугаас нь холдолгүй зогсож байсан хүмүүстэй намуухан ярилцаж байлаа. Шөнө болоход тэр тэдэнд битгий бууж өгөөрэй гэж шивндэг байсан. Аран цайж, хавдаж, нүд нь ядарч туйлдан бараанцсан ч Омейра өөрийгөө гайхалтай тайван, эрхэмсэг авч явсан юм. Сэтгүүлч Франк Фурнье түүний зургийг авсан бөгөөд тэр зураг хүн төрлөختнийг цочирдуулсан билээ. Тэр зураг дээр амьдрахын төлөө тэнцэж буй нэгэн хүүхэд харагдана. Гэвч үхэл түүнд улам бүр ойртож байв. Тэр гэрэл зураг зөвхөн эмгэнэгт байдлаасаа болж бус. Харин охины царайнаас гэрэлтэх найдвар, нэр төр, тайван зоригийн улмаас бүх цаг үеийн хамгийн мартагдашгүй, хамгийн гүнхтэй зургуудын нэг болсон юм. Чи ямар нэг зүйлийг бүх хүчээр атгаж байгаач тэр зүйл аажмаар гараас чинь мултарч оддог мэдрэмжийг мэдхүү. Яг тийм л байсан. 1985 оны 11-р сарын 16-ны өглөө усан булшинд 60 гаруй цаг өнгөрүүлсний дараа Омейра ээж аавдаа хайртай гэдгээ шивнэн хэлжээ. Тэр ээжигээ битгий уйлаарай гэж гуйсан. Тэгээд тайван хоолоогоор сүүлчийн үгсээ хэлээд нүдээ үүр дансан юм. Омейра зүгээр нэг хохирогч болоод үлдээгүй. Тэр гимгүү цайлхан сэтгэл, аимшигын өмнө сүхрөөгүй зориг, мөн хүний хайхрамжгүй байдлын аимшигт төлөөсийн билийдэл болсон. 40 жилийн дараа Армеро хот балгас хിവэр байна. Невада дель Руис гартуулын дэлбэрэлтээс гадна тухайн үеийн эрх баригчдын арчаагүй, үр дүнгүй ажиллагаанаас үүдсэн эмгэнэрт явдлын билийдэл юм. Орхигдсон байдал, гуниг харуусал, нефт үнэртэх энэ газар Омейра охины булш мөргөл, залбирлын газар болон хуурчээ. Найрынхан нүдтэй булчгар үстэй, гунигтай хэрнээ, нефт ширтэх мэт харцтай тэр охины булшны эргэн тойронд тоо томшгүй олон янз бүрийн өргөл, чулуун самбарууд тавигдсан байдаг. Заримыг нь энгийн даруухан бунханд нь хайшааш наасан бол зарим нь газарт тавигджээ. Тэдгээр дээр хүмүүс хүслээ биелүүлэхэд нь зуурчилж, тусалсанд Омейра охинд талархсан үгс бичсэн байдаг. Ихэнхдээ нь Омейра Санчес охинд хүлээн авсан ивэл тусын төлөө талархал үргэе хэмээн бичсэн байх бөгөөд заримд нь бүхэл бүтэн гэр бүлийн нэрсийг бичсэн бол зарим нь нэрээ нуцлан үлдээжээ. Омейрыг хүлнөөс нь ус, шавар, нурангийн хавчин барьж ясан тэр аимшигт нөхцлөөс гаргаж авах найдвар 60 цагийн турш аажмаар унтарч байлаа. Гэсэн ч тэр охин өөрийн зовлон ярьж ус соруулах мотопомп цагтаа ирээд намайг гаргаасай хэмээн бурхнаас гайхамшиг гуйх зураа өөрийг нь аврах гэж оролдож буй хүмүүсийг тайвшруулж бас бусдыг ч авраарай гэж уйж байв.